Сайн байцгаана хүмүүс үзэгчдээ. Спортын ертөнцид нэвтрүүлэг та бүхэнд шинэ дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаараар бид та бүхэнд за хэдхэн хоногийн өмнө хаагдсан NHL буюу Хойд Америкийн үндэсний хоккей лигийн улирал дундуурын солилцоо 8-8-д сонгохтой холбоотой түүний эргэн тойрондох хамгийн сонирхол татсан 8-8-ууд солилцоонууд за хин гэдэг шилдэг тоглогчид хаашаа очисон, ямар баг хожиж, ямар баг алдав гэдгийг шинжилсэн сун сонирхолтой мэдээллийг бэлтгэлээ. За үүнээс гадна 2020 оны Зуны Олимпийн наадмыг зохион байгуулах эрхийн төлөө Мадрид болон Токио хотуудад өрсөлдөж байгаа Туркийн Истанбул хотод айлчилсан Олон улсын Олимпийн хорооны үнэлгээний комиссийн дүгнэлт тайлан болон Истанбул хотын давуу болон сул талууд за өрсөлдөгчөөсөө ялгарах за одоо онцлог шинжүүдийн талаарх мэдээллийг хүргэлээ. Та бүхэн хүлээн авч үзнэ үү. Короны зуны олимпийн наадмыг зохион байгуулах эрхийн төлөө өрсөлдөж байгаа. За гурван улсын хамгийн сүүлийнх нь болох Турк улсын Стамбул хоттой. За олон улсын олимпийн ороноос томилогдсон за үнэлгээний комиссийн за өнгөрсөн 7 өнөخت танилцж, зочилж, за өөрсдийн хамгийн ихний дүгнэлтээ өглөө. Эдгээр төлөөлөгчд нь за Туркийн Стамбул хотод очиж за компанид ажил ер нь энэхүү дэвшүүлээд байгаа компанид ажлын төсөлтөө бол танилцаж зохион байгуулах газруудтай мөн танилцсан байгаа. Ер нь 2020 он зохион байгуулах энэ эрхийг авч чадах юм бол юу хийж чадах вэ гэдэгт нь бол аль биесээр танилцсан юм аа. За Английн иргэн Сэр Крейг Ридигэр өдөрдүүлсэн энэхүү багта маш олон олимпик хэм медальтнууд, олимпизмын нэрт зүтгэлтнүүд багтсан байгаа. 2020 оны зуны олимпик зохион байгуулах Стамбул хотын компанид ажил аль биесээр өрнөд. За 2013 буюу энэ жилийн 1 сарын 7-ны өдөр аль биесээр нэрээ дэвшүүлсэн байгаа. Тэгэхээр Турк улс одоо зуны олимпийн наадмын төлөө 5 дахь удаага нэр дэвшиж байгаа. За Туркийн Стамбул хот нь түүхэнд өмнө 4 удаа зуны олимпийн наадмыг зохион байгуулахаар хүсэлтээ гаргаж улмаар компанид ажлыг өрнүүлж нэр дэвшүүлэх хотынхаа нэрийг бол дэвшүүлж байсан байгаа. За бүр тодруулаад хэлэх юм бол 2000 онд за албан ёсоор нэр дэвшигч хот болон өрсөлдөж байсан байгаа. Гэхдээ тухайн жилийнхэн энэхүү өрсөлдөөнд Сидней хотод, Австралийн Сидней хотод ялагдсан байдаг. За тэгвэл 2004 онд үргэлжлүүлэн дахин энэ хот бол нэрээ дэвшүүлсэн. Гэхдээ албан ёсоор олон улсын олимпийн хороноос нэр дэвших одоо эрхийг нь бол олгоогүй ч гэсэн бол өрсөлдөөнд бол ер нь явж байсан. 2008 оны олимпийн наадмын эрхийн төлөө шалгаруулалтын 2 дугаар шатнд шалгарсан бол 2012 онд хэдийгээр нэрээ дэвшүүлсэн ч за нэр дэвшигч хотын статусыг хүртэж чадаагүй маа. 2020 оны зуны олимпийн наадмыг зохион байгуулахаар өрсөлдөж байгаа нь тус хотын хувьд бол 5 дахь удаагийнх нь тохиолдол болж өгч байгаа маа. Турк улсын эдийн засгийн өсөлт сүүлийн жилүүдэд хурдтай нэмэгдэж байгаагийн хэрээр за уг одоо салбар одоо тийм эдийн засгаас орж ирж байгаа их мөнгийг бас спортын салбарт ихээхэн оруулж одоо хувь нэмрээ оруулж байгаа. За тэдний хувьд 2010 оны Сагсан бөмбөгийн дэлхийн авч суралц тэмцээний зохион байгуулсанаас гадна зөвхөн өнгөрсөн жил хөнгөн атлетикийн танхимын дэлхийн авч суралц тэмцээн болон за усан цэлэлтийн богино зайн дэлхийн авч суралц тэмцээний хүлийн авсан нь тэднийг томоохон арга хэмжээ зохион байгуулахад бол аль хэдийн бэлэн болсныг илэрхийлсэн бас нэгэн шалгуур юм. Өмнө нь Стамбулчууд 4 удаа зуны олимпийн наадмыг хоттоо хүлээн авахын төлөө өрсөлдсөн. За 2016 оны
Хөлбөмбөгийн Европын аварга шалгуур тэмцээний гих орондоо хүлээ авахын төлөө хүрсэлдөөнд туркууд Францад ганцхан саналын зөрүүгээр бас ялагдж байсан байгаа. Тэгшлэн 2020 оны Европын аварга шалгуур хөлбөмбөгийн тэмцээний зохион байгуулалт хамгийн боломжтой улсад тооцогдож байсан хэдий ч УЕФА-гаас зарласны дагуу Европын аварга шалгуур тэмцээний олон хотод зэрэг зохион байгуулагдах болсон билээ. За энэ бүхнийг дурдсаны учир нь за эдгээр нэр дэвших үйл ажиллагааныхаа явцад за Турк улс спортын байрлал байгууламжийг маш ихээр байгуулж олон дэлхийн хэмжээний цэнгэлд хүрээлэнгүүдийг бэлэн болгосон байгаа. За ялангуяа Стамбул хотод бол хид хідэн өндөр түвшний уралдаан тэмцээнийг хүлээ авах цэнгэлдэх спорт цогцолтрууд байдаг. За тиймээс 2020 оны Олимпийн наадмыг нутагтаа зохион байгуулахын төлөө хүрсэлдөөнд за Стамбулчуудын тухайд бол бас спортын байрлал байгууламжийн тал дээр бас толгой өгөх зүйл бараг үгүй гэж хэлж байна. За энэ дээр нэмээд хэлэхэд 2012 онд олон улсын Олимпийн хорооны зүгээс Туркийн Стамбул хотыг Европын хамгийн спортод анхаарч байгаа спорт дэлгэцтэй 2012 оны спортын хот болгон Европ төвдөө бол өргөмжилсэн байсан. За энэ нь бас Туркийн Стамбул хотыг цаашдаа 2020 оны Олимпийн наадмын эрхийг авахын төлөө өрсөлдөхийн өрсөлдөөнд нь бол хөдөлгөөр болж хөх болов хэмээн бас мэрэгжлүүд дүгнж байгаа маа. Тэгэхээр сүүлийн үед үзүүлж байгаа эдийн засгийн хурдастай өсөлт болон аялал жуулчлалын бас томоохон бүс болон хувирал байгаа Турк улсын хувьд бол маш томоохон давуу тал болж байгаа. Дэлхийд хамгийн их жуулчд очдог энэ статистик үзүүлэлтэр дэлхийд 9-дүгээрт жигсэж байгаа. Ер нь хүмүүсийн хамгийн очих дуртай хотуудын жигсаалтыг сая 2013 оны байдлаар гаргахад дээрээс бол 9-дүгээрт жагссан гэдэг үднээсээ дэлхийн хамгийн томоохон хотуудын нэгд бол тооцогдно. За газар зүйн хувьд авч үзэх юм бол за муслим шашинтай орон анх удаагаа олимпийн наадмыг зохион байгуулах боломжийг олон улсын олимпийн хороо олгох ёстой гэсэн байр суурийг тус улсын бас улс төрчид ихээхэн олон удаа илэрхийлж байгаа. Ер нь энэ улс Турк улсын эдийн засгийн хөгжлийн хувь сүүлийн жилүүдэд маш эрчимтэй хөгжиж байгаа. За ганцхан жишээ дурдхад 2002-оос 2011 оны хүртэл хугацаанд эдийн засгийн өсөлт маш өндөр байсан. За сүүлийн жилүүдэд Европын орнуудын эдийн засгийн хөгжил маш сулрч муудаж байгааг яг эсрэгээр за Ази Европыг холбосон Турк улсын эдийн засгийн өсөлт нь Европын эдийн засгийн өсөлтийн дунджаас даруй 3.5 дахин илүү байна гэсэн ийм статистик мэдээ байгаа. Эндээс харахад Турк улс нь Ази Европыг холбосон энэ гайхалтай улс нь сүүлийн жилүүдэд эдийн засгийг маш эрчимтэй өгчөж байгаа маа. За тэршлэн Турк улс өөрөө ялангуяа Стамбул хот Европ Азиг холбосон бас газар зүйн тун сонирхолтой байрлалд оршдог нь за энэхүү хотын бас давуу талын нэг болж хувраад байна. Стамбул бол Босфорын хоолоогоор Европ болон Аз тивийг зааглаж байдаг ийм хот. За Стамбулд Олимпийн наадам зохиогдох юм бол зарим уралдаан тэмцээнүүд Аз тив, зарим уралдаан тэмцээнүүд Европ тив зохиогдож байна гэж ойлгож болохоор бас онцлогтой. За Европод өдөр нь Саксон бөмбөгийн төрлийн тэмцээнийг үзсэн хөгжөөнд дэмжигчд оройн хөнгөн атлетикийн спортын төрлийн финалыг Аз тивд үзэх боломж. Босфорын хоолоо дээр баригдсан гүүрээр дамжин Олимпийн наадмын марафон гүйлтийн тэмцээн Аз дэвдэх Стамбул хотын хэсгээс гараагаа хийж Европт баринд орох. За хөгжүүлэн дэмжигчдийн хувьд Европ Аз тивийг дамжин за Олимпийн наадмын гайхалтай торгон агшнуудыг мэдрэх боломжийг олгоно гэдэг амлалтыг тэд өгөөд байгаа нь тэдний хувьд бас нэгэн давуу тал болж хураад байна. За эдийн засгийн хүчин зүйлээс гадна Олимпийн наадмын тоглолтуудыг зохион байгуулах за байгууламжуудын талаар бид дэлгэрэнгүй ярих болно. За энд нэг зүйлийг онцлоод хэлэхэд бүх байгууламжууд нь за тамирчдын хотхоноос дунджаар 16 минут л одоо яваад төрөх газарт бол байрлаж байгаа гэж байгаа. Энэ нэг хөл үгээр хэлбэл дэд бүтцийн асуудлыг бол маш сайн шийдэж өгсөн гэсэн үг байгаа. За хамгийн дээд талд нь одоо тамирчдын хотгоноос спортын уралдаан тэмцээн болох байгууламж хүртэл хамгийн хол алхаж явах газар нь 35 минут байгаа. Энэ бол 35 минутаас дээш бол тийм хол газрууд ерөөсөө байхгүй. Ер нь эндээс харахад бүхэл спортын ордон байгаа одоо байгууламжууд нь энэхүү тамирчдын хотхонтой их ойрхон байрлаж өгч байгаагаараа онцлогтой маа. За бидний тав хүнд бас онцлж байгаа хамгийн ихний цэнгэлд хүрээлэн болвол за Турк бүгд найрамд Турк улсыг үндэслэгч за Туркийн анхны ерөнхийлөгч Мустафа Кемал Ататюркийн нэрэмжит 76,000 хүний суудалтай цэнгэлд хүрээлэн байгаа. За 2005 оны Европын Өлимпийн холбооны аргуудын лигийн тэмцээний шигшээ тоглолтыг хүлээж авч байсан гэдэг үүднээс нь энэхүү цэнгэлд хүрээлэн за манай үндэслэгчд маш их сайн санаж байгаах. Хэлэвэн
За Милан болон Ливерпул клубүүдийн хооронд явагдсан тэрхүү түүхэн аргуудын лигийн финалыг хүлээн авч байсан Ататюркийн нэрмжид сэнгэлт хүрээлэн. За хэрвээ Стамбул хот 2020 оны Олимпийн наадмыг хоттоо хүлээн авах эрхтэй болвол за Олимпийн наадмын хамгийн их анхаарал татдаг, хамгийн олон бас медалийг олгодог. За хөнгөн атлетикийн уралдаан тэмцээнүүдийг хүлээн авах нэ. Түркийн үндэсний Олимпийн ороны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Синан Эрдемийн нэрээр нэрлэгдсэн. За Стамбул хотын спортын цогцлбор. За энэхүү Синан Эрдем спорт цогцлбыг үзэгчид таа хүн 2010 оны Загсан бөмбөгийн дэлхийн аварга шалгуулалт тэмцээний шийдвэрлэх тоглолтууд аваргын төлөв тоглолт зохион байгуулагдаж байсан гэдэг утгаар нь зэн санаж байгаах. За тэгвэл талбан тэн сонирхчдын тухайд ч гэсэн сүүлийн жилүүдэд Синан Эрдем ордон WTA холбооны дэлхийн шилдэг 8 эмэгтэй теннисчний оны төгсгөлж явагддаг. За WTA-гийн оны аварга шалгуулалт тэмцээнийг бас хүлээн авч эхэлсэн гэдгээр нь бас зэн мэдэж байгаа хаа. За Синан Эрдем ордны тухайд 16 мянган үнэлгчийн багтаамжтай. За урлагийн тоглолт концерт зохион байгуулах ийм зорилгоор олвол за 25 мянган үзэгчийг багтаах боломжтой ийм ордон байгаа. За энэхүү зүйл дээр Синан Эрдем ордон болвол Европ төвд 3 дугаар байрт орох том. За дээрэс нь Европын орчин үеийн бас олон талын зориултаар ашиглаж болох супер ийм спорт цогцлбороо нэг юм аа. За Олимпийн наадмын за үзэгчдийн анхаарлыг хамгийн ихээр татдаг за багийн спортын төрөл болох волейболын уралдаан тэмцээнүүд за 2020 он хэрвээ Стамбул Олимпийн наадмыг хүлээн авах хэрэгтэй болвол Үлкер ордонд зохион байгуулагдахаар төлөвлөгдөж байна. За 110 сая долларын өртөгтөөр боссон энэхүү бас орчин үеийн шилдэг ордны тухайд за 13800 үзэгчийг багтаах юм боломжтой. За Туркийн түүхэндх бас нэгэн түүхэн улс төрчийн нэрээр нэрлэгдсэн цэнгэлт хүрээлэн болвол за Шүкрү Сарачоглу нэртэй цэнгэлт хүрээлэн байгаа. За Шүкрү Сарачоглу бол Туркийн 6 дахь ерөнхий сайдаар ажиллаж байсан. Дээрээс нь Фенербахче багийн ерөнхийлөгчийн албыг бас хашиж байсан ийм нийгмийн болоод спортын зэтгүүлтэн байгаа. За 1908 онд анх баригдаж байсан Шүкрү Сарачоглу цэнгэлт хүрээлэн за 2007 онд шинжлэгдэн бас нээлттэйсэн 50,000 хүний суудалтай Шүкрү Сарачоглу цэнгэлт хүрээлэнгийн тухайд бас спорт сонирхчдын хувьд за 2009 онд Европын Өлимпийн холбооны УЕФА-гийн цомын тэмцээн явагдаж байснараа бас үзэгчдийн сайн танил гэж хэлж байна. За тухайд Украины Шахтер за Германы Вердер Бремен багийг 2-1 ярцаатаар хожиж байсан. Энэхүү түүхэн тоглолт бол за 2009 онд цохогдож байсан. За УЕФА-гийн цом нэртэй энэхүү тэмцээний түүхэнд хамгийн сүүлчийн удаа яг энэ нэрээр зохиогдсон финал гэдгээрээ бас үзэгчдийн санаанд бас тодхон болж байгаа хаа. За ингээд Туркийн 6 дахь ерөнхий сайд Шүкрү Сарачоглугийн нэрэмжит энэхүү цэнгэлт хүрээлэнд за хэрвээ 2020 оны Олимпийн наадмыг Стамбул зохион байгуулах хэрэгтэй болох юм бол хөл өмгийн тэмцээнийг хүлээн авах нэ. За Туркийн харилцаа холбоо өрн телефоны тэргүүлэх оператор Турк Телекомын нэрээр нэрлэгдсэн цэнгэлт хүрээлэн за 2020 оны Олимпийн наадмыг нутагтаа хүлээн авахын төлөө өрсөлдөж байгаа. За Стамбул 2020 нэр дэвших багийн бас нэгэн урдаа барих шилдэг спорт цогцлбороо нэг байгаа. За энэхүү Турк Телеком аренагийн тухайд Туркийн үл өмгийн шилдэг багуудын нэг Галатасарай тоглолттой байдаг. 2011 онд Турк Телеком арена нэгдсэн жил Галатасарай Туркийн Супер Лигт аруулж байсан юм а. За Турк Телеком арена бол Гиннесийн номд бас бичигдээд амжсан. За энэхүү цэнгэлдэх хүрээлэнд за хуран цугларсан Галатасарайгийн хөгжөөн дэмжигчдийн бас ууха төрлөг за тухайн үед бол бас дууны тавцамжийг хэмжиж үзэхэд 131 децибелт хүрсэн нь за Гиннесийн номонд спортын барилга байгууламжид хамгийн их дуу чимээ гарсан ийм бас хэмжигдэхүүн болон түүхэнд өлтөж байжээ. За Турк Телеком арена бол 52,000 үзэгчийн суудалтай. За 2020 оны Олимпийн наадмын хөл өмгийн тэмцээн урдаануудыг хүлээн авах зориултаар ашиглагдана. За Олимпийн наадмыг бас Стамбул хэрвээ Олимпийн эрхийг авах юм бол за Олимпийн наадмын үеэр бол бас нэрээ солих шаардлага гарна. За учир нь олон улсын Олимпийн орооны дүрм заасны дагуу за тэмцээн урдаанаг хүлээн авах ордон цэнгэлтгүүд айл нэгэн пүүс компани нэрээр нэрлэгдсэн байхыг хориглодог. Тэгэхээр тэдний хувьд 2020 оны зуны Олимпийн наадмыг зохион байгуулахад 19.4 тэрбум Америк долларын төсвийг бол зарцуулна гэсэн урьдчилсан тооцоо гаргасан байгаа. 19.4 тэрбум Америк доллар гэдэг бол тэдний өрсөлдөгчд болох Мадрид хотоос даруй 11 дахин өндөр үзүүлэлт. За тэршлэн
мэд Токио хотоос дөрөв дахин илүү их хөрөнгийг зарцуулна гэсэн үг байгаа. Туркийн нийт хүмүүсийн 89% нь за Стамбул хотын орсон сүүгчдийн хувьд нийт хүмүүсийн орсон сүүгчдийнх нь 94% нь Стамбул хотод 2020 оны зуны олимпийн наадмыг явуулахыг бол 100% дэмжиж байгаа. Эндээс харахад Туркийн Стамбул хотын орсон сүүгчд энэ хот өөрийнхөө хоттой олимпийн наадмыг зохион байгуулахыг маш ихээр хүсэж байгаа гэдэг нь энэ статистик үзүүлэлтээр харагдаж байгаа маа. Тэгэхээр засгийн газрын маш өндөр дэмжлэгтэйгээр тэдний хувьд энэ хүү 19.4 тэрбум Америк долларын төсөвт багтаагүй бараг 20 гаруй тэрбум Америк долларын төсвийг одоо хөрөнгийг зөвхөн нийтийн тээвэр болон дид бүтэцтэй зарцуулна гэсэн амлалтыг өгч байгаа нь бол тэдний хувьд за маш өндөр үнэлгээ авах нэгэн шалтгаан болж байгаа юм. За энэ дээр бас нэг зүйл сонирхолтой статистик мэдээллийг нэмээд хэлэхэд Туркийн Стамбул хотын за ер нь сүүлийн жилүүдэд статистик үзүүлэлтээс харахад маш Европын дунджтай харьцуулахад ард иргэд нь орсон сүүгчдийнх нь залуу хүмүүс маш ихтэй байгаа. За тухайлбал 20 нас хүрээгүй хүмүүсийн тоогоор бол Европын дунджаас бол хамаагүй илүү. Европтаа бол хамгийн залуу ус гэдгээрээ хийхэн онцлогтой юм аа. Зөвхөн одоо Стамбулын одоо онгоцны буудлаар дамжиж байгаа, дамжин өнгөрч байгаа зорчигчдийн тоо 45.1 саяд хүрч за энэ үзүүлэлтээр Дубайтай зэрэгцсэн өндөр амжилтыг үзүүлсэн байгаа. 2020 оны зуны олимпийн Стамбулын наадам нь зарах одоо энэ тасалбарын үнээрээ хамгийн бага хямдд бол тооцогдно гэж албаны хүмүүс мэдээлээд байгаа. За тухайлбал бүх билет ойролцоогоор 1 сая орчим билетийг за ердөө Америк доллараар аваад үзэхэд бол 20 доллар хүрэхгүй дандаа 20-оос доош дунджаар бол 10 долларын үнэтэйгээр бүх одоо олимпийн наадмын 1 сая орчим тасалбарыг бол зарж борлуулна гэж байгаа. Ийхүү 4 удаа зуны олимпийн төлөө өрсөлдөд өвдөг шороодсон Стамбул бусад өрсөлдөгч хотуудаас хол илүү хөрөнгө мөнгийг зарцуулах амлаж Аз Европ ТВ-г заагласан Босфорын хоолойд зуны олимпийн бамбарыг 2020 онд залахыг зорж байна. Өсрөнгүй хөгжиж байгаа Стамбулчуудын дийлэнхийн хүсэл мөрөөдөл болоод байгаа. Зуны олимпийн наадам тус хотод зохиогдох хэсгийг бид ирэх 9-р сарын 7-ны өдөр Аргентины нийслэл Буэнос Айрес хотно болох Олон улсын олимпийн орооны 125 дахь их хурлаас харах болно. Техник технологийн дэвшлээрээ гайхагдах Японы нийслэл Токио хот руу илүү хэмнэлттэй эдийн засгийн хувьд үр ашигтай олимпийн наадмыг эрхэмлэж байгаа Испаний нийслэл Мадрид руу засгийн газрын томоохон дэмжлэг хөрөнгө санхүүгийн хүч чадлаа гайхуулах Стамбул руу гэдгийг бид хүлээх илүүлээ. Хойд Америкийн үндэсний хоккей лигийн шинэ үлрэл за өндөрлөг шатнда орж өнгөрсөн 7 хоногт 8-ны цонх албан ёсоор хаагдлаа. Тэгэхээр 8-ны цонх, солилцоо 8-ны цонх өнгөр энэ 7 хоногт хаагдсан энэ цаг мөчид за багууд хэрхэн бас энэ яг энэ мөчийг ашиглах вэ? За багийнхаа бүрэлдэхүүнийг хэрхэн сайжруулах вэ гэдэг нь олон мэрэгжлтнүүд за сонирхогчдийн хувьд анхаарал татсан асуудал байсан юм. Тэгэхээр юуны түрүүнд энэ үлрэлийн солилцоо 8-ны үлрэлийн дундурх цонх за босод жилүүдийг за сүүлийн бараг 10 жилийнхтэй харьцуулахад хамгийн сонирхолтой за мөн том нэртэй тоглогчд солилцоонд оролцсон байсныг онцлох хэрэгтэй. За Яромир Ягер хэмээх нэр бол за үндэсний хоккей лиг, за Европын хоккей, за дэлхийн хоккей спортыг сонирхчдын хувьд бол домог болсон тоглогчдын нэг юм. Хэдийгээр удирдлын дундын солилцоо 8-ны сонхын сүүлчийн өдрүүдэд Жером Мигинлаг авах орлох нь бүтлгүүцсэн ч гэсэн. За Бостон Брюинс багийн менежер Чиарелли чек товтогч Яромир Ягерыг өөрийн болгож чадлаа. За Лейн Макдермид болон Коди Пейн за 2013 оны драфтын эрхийн хамт тас өгч Яромир Ягрыг Бостон Брюинс баг авлаа. За Ягрын хувьд одоогийн байдлаар 41 оноог Даллас Старс багийн бүрэлдэхүүнд тоглож аваад байсан. Өнгөрсөн жил Филадельфи Флайерс багт үзүүлсэн тоглолт болоод улирлын ихнес Даллас Старс багийн бүрэлдэхүүнд гаргасан энэхүү тоглолтороо Яромир Ягр бас харих болоогүй гэдгээ харуулж чадсан. За ирсэн дарууда тэрээр New Jersey Devils-ийн эсрэг хийсэн тоглолтод за багийнхаа дөрөв тоглолтонд анхны гол оруулж за энэ тоглолтод Boston Bruins New Jersey Devils-ийг 1-2 хэрцагаар буулгаавсан. За Boston Bruins-ийн хувьд одоогийн байдлаар дормдын хүснэгтийн 4-р өрөөнд бичигдэж байгаа юм а. За Boston Bruins-ийн тухайч Яромир Ягрыг багтаа авчирсанаар за хүний илүү үед Boston Bruins-ийн оноо авах магадлал илүү өндөр болж байна гэж хилж болно. За Яромир Ягрыг мэдээж хоккей сонирхогчд
гайхалтай бас плеймейкер буюу тоглооны зохион байгуулдаг. Үнэхээр бас голын боломжуудыг үүсгэж оноштой дамжуултыг өгдөг гэдэг утгаараа бас түүнийг маш сайн мэднэ. Тэгвэл Boston Bruins баг яг энхүү тоглооны хувилбарууд дээр хүчээ үлэмж зузаатгаж чадлаа. Ягрийн хувьд Boston Bruins багийн одоо хийн хоёр тавтын бас тоглоход бол тоглох боломжтой тэрчлэн хүн дутуу байх үед болон хүн илүү байх үед бол маш сайн тактикийн тоглолтыг хийж чаддаг гэдгээр алдартай. За Яромир Ягрийн 8-аас аль баг хожих вэ гэсэн асуулт гарч ирж байгаа. За мэдээж Boston Bruins багийн тухайд лигийн шилдэг багуудын нэг тооцогдож байгаа. За бүсээсээ бас дээгүр өрөөр шалгарч плей-оффын өрсөлдөөнд гол дөрүүдийн нэг байх учраас энэ багийн тоглооны хүч эрс хүчрэгжиж байна. За тэгвэл эсэргээрээ Dallas Stars багийн ерөнхий менежерээр ажиллаж байгаа алдар төхөөчин John Newndike-ийн хувьд бас нэлээд алсаа харсан шийдвэрийг гаргалаа гэж ойлгож байна. За хэрвээ Boston Bruins баг Яромир Ягрийн хамтар за бүсийнхээ финалд шалгарсан тохиолдолд за Dallas Stars баг Boston Bruins-ийн оронд драфтын 1-р раундаас тоглож сонгох эрхийг өөрсдөө авах ийм гэрээг бас гэрээнд тусгаж өгсөн нь за хэрвээ Boston Bruins илүү өндөр амжилтанд хүрэх юм бол Dallas Stars энэ жилийн драфтаас эхний раундаас хоёрч залуу шинэ тоглогчийг багтаа эсвэлх боломжийг бүрдүүлж байгаа юм а. Хоккей спортын түүхэнд Олимпийн наадмын аврах цолд хүрсэн анхны өнгө дайрсан хоккейчин болох Жиром Игинла энэ жилийн тухайд багаа сольсон нь энэ үеэрлийн бас NHL-ийн ертөнцийн гол үйл явдлуудын нэг тооцогдож байлаа. За Жиром Игинлагийн хувьд энэ үеэрлэлд Calgary Flames-ийн төлөө 31 тоглолтод оролцож 9 гол 13 голын дамжуулалт нийт 22 оноог аваад байсан юм. 17 жилийн турш Calgary Flames багт үнэнчээр хүчин зүтгэж багийн ахлагчаар тоглож за дээрэс нь Calgary Flames багийн түүхэндх хамгийн олон гол оруулсан, хамгийн олон оноо авсан, тус багийн төлөө хамгийн олон тоглолт хийсэн гэх мэт олон дээд амжилтыг нь эзэмшиж байсан. За Jerome Iginla-гийн үед энэ үйлрэл дуусаад за restricted free agent буюу за багаас одоо харьяалт бус чөлөөт агент болох учиртай байсан. Тэмч төрөө Жиром Игинла энэ үлрэлийн үлрэл дундуур солилцооны америк цонхын хамгийн гол тоглогчдын нэг байсан юм. Жиром Игинлагийн гэрээнд тоглогч өөрөө бас очих багаа сонгох эрх нь нээлттэй байсан. За Жиром Игинла Boston Bruins, Chicago Blackhawks болон за мөн Los Angeles Kings, Pittsburgh Penguins гэсэн энэхүү дөрвөн багуудын аль нэгэнд нь бас очих боломжтой. Эдгээр багуудтай гэрээ хэлцээр хийх боломжийг бол өөрийн гэрээндээ тусгагдсан давуу эрхийн дагуу багийнхаа менежерт хүлээн зөвшөөрсөн. За Boston Bruins баг хамгийн түрүүнд төдөнтэй холбогдож баг авчглаа хэмээн өөрийнхөө олон нийтийн харилцан дээр хэрэгслүүдээр зарлсан хэдий ч за Жиром Игинлагийн гэрээнд байсан за бага хэрвээ багаас явсан тохиолдолд бага өөрөө сонгох одоо тэрхүү эрхийн дагуу тэрээр Pittsburgh Penguins багийг сонгосон байгаа. За түүнийг Pittsburgh Penguins багийн хувьд за энэ үеэрлийн драфт ирэх болно. За 2010 оны Кеннет Агустины болон за 2009 оны драфт ирэх болох Бен Хановски нарыг сольж за багт авч ирсэн юм. За Жиром Игинлагийн хувьд Pittsburgh Penguins багт ирснээр за өргөж үзээгүй Стэнлийн цомыг өргөх боломжтой гэж хэлж болно. Ингэсээр Pittsburgh Penguins зөвхөн чарлагтай байсан за багийг удирдах, манлайлах чадвар бүхий тоглогч за мөн хэрэгтэй үед гол оруулах туршлага зэрэг нь нэлээд их нэмэр болох нь галцааг юм. Жиром Игинлагийн хувьч гэсэн карьерийн сүүлийн жилүүдийг Pittsburgh Penguins багт өнгөрүүлж аврагын төлөө дайрлтыг хийх нь тодорхой юм а. Стэнлийн цомыг анхудаага бас хүртэх энэ хүсэлтэд жигүүрлэн Pittsburgh Penguins багийн бүрэлдэхүүнд нэглээ. За цаашид Sidney Crosby, Evgeny Malkin болоод олон шилдэг залуустай хэрхэн гар хөл нийлж Jerome Iginla энэхүү Стэнлийн цом өртөх мөрөөдлөө биелүүлж чадах уу гэдгийг
бид удирлын үлдсэн хэсэг олон плей-оффын тоглолтуудаас харах боломжтой. Calgary Flames-ийн хувьд энэ хүн 8-аас олж авсан хамгийн том ашиг нь 2013 оны драфтын 1-р раундын сонголт хийх эрх нь байсан юм а. Багийнхаан түүхэнд ердөө хоёрт удаага плей-оффод оролцох эрхийн төлөө тун хүчтэй өрсөлдөөнийг үзүүлж байгаа Columbus Blue Jackets баг улирал дундын солилцооны цонхоор хамгийн идэвхтэй ажиллаж хамгийн ашигтай солилцоо хийж чадсан багт бол зүйсээр тооцогдож байна. За баасан гараг таагдсан NHL-ийн солилцоо 8-ны цонхын саагдхын өмнөхөн явагдсан бас нэгэн томоохон 8 бол Slovakian шилдэг хоккеичдийн нэг Marian Gaborik New York Rangers багаас Columbus Blue Jackets баг руу шилжсэн энхүү шилжилт байлаа. За ирсэн даруйд Marian Gaborik-ийн хувьд за St. Louis Blues багийн эсрэг тоглолтод оролцсон. За ингэснээр тэрээр за багийнхаа нэр төрийн голын дамжуултыг өгсөн. За гисэн ч баг нь тэр тухайн тоглолтод за St. Louis Blues багт 3-1-ээр хэрцээгээр дийлсэн юм а. За Gaborik-ийн хувьд маш өндрөөр үнэлэгдэн Minnesota Wild багт ирснээс хойш лигийн шилдэг тоглогч нэгт бол зүйсээр тооцогдох болсон. За эдгээр Minnesota Wild багаас New York Rangers багт ирж лигийн хамгийн шилдэг тоглогчны ослыг Rick Nash болон бусад тоглогчдод бүрдүүлээд байсан ч гэсэн түүний хувьд энэ өдрөл ихэснээс хойш төдийлөн сайн тоглогчийг үзүүлж чадахгүй байгаа. 2-р сарын 14-нөөс хойш ердөө хоёрхан голыг оруулж за бас тун тогтургүй тоглолтуудыг үзүүлж бүр 3-р тавт руу хүртэл унаад байсан Marin Gaborik за энэ өдрөл дуусаа чөлөө тагнад болох байсан учраас багаасаа явах магадлал бол нэлээд өндөр болоод байсан. Тэрээр 7 жилийн хугацаатаа 37.5 сая долларын өртөгтэй NHL-д бас дээвэр орох юм гэрээг үзүүлж байлаа. За тэгвэл Marian Gaborik энэ хүү 7 жилийн гэрээ дуусахад 1 жилийн хугацаа үлдээд байх үед Columbus Blue Jackets баг түүнийг игнэндээ илсүүлж харин New York Rangers-чүүдийн хувьд эрэгчлийн бас цалингийн төсөө нилээдгүй бас боломжийн хэмжээгээр багасгаж чадлаа гэж хэлж байна. За энд цалингийн төсийн талаар дурдсаны учир нь за локаутын үеэр бас тоглогчдын албаолон лигийн эзэдийн зүгээс нэгэн тохирцоонд хүрсэн энэ нь лигийн нэг багийн цалингийн төсний дээд хэмжээг бас 63.4 сая доллар болгон бууруулсан. Энэ нь яг одоо хүчин төгөлдөр байгаа үйлчилж байгаа энэхүү дүрмээс дараа 6 сая доллараар баг ийм хэмжээ. За түүний оронд New York Rangers Derek Dorsett болон Derek Brassard гэсэн хоёр давтлагчийг олоо авлаа. За энэ бол дасгалжуулагч Джон Торторелагийн багт бол яг таарсан тоглогч байгаа. Джон Торторелагийн тухайд за тоглоонд бас энэ үлрэлт төдий сайн тоглохгүй байсан Marian Gaborik-ийг явуулж оронд нь илүү за хамгаалтанд бас найдвартай тоглолдог. За Торторелагийн системд таарах одоо том биетэй блок сайн хийдэг биеийн хүчний тоглолт бол ихэвчлэн ашигладаг тоглогчид бол энэ хоёр тоглогч юм. Rangers Дэр Джон Ингстер New York Rangers драфтын эрхийн хамтар энэхүү гурван залуу тоглогчийг Marian Gaborik-ор солилоо. За Columbus Blue Jackets-ийн олон жил бас багийн ахлагчийн үргийг гүйцэтгэж байсан шилдэг тоглогч Rick Nash New York Rangers багт очихныг үзэгчд саахан мэдж байгаах. За тэгвэл энэ удаад за New York-оос Columbus руу гэсэн чиглэлээр за Marian Gaborik хөх замцнуудын игнэнд эсэж байна. Ингэснээр тэрээр Rick Nash-ийн солилцоо 8-ны хэсэг болон Columbus Blue Jackets багт ирж байсан Оросын шилдэг ирээдүйтэй төвийн тоглогчдын нэг болох Артём Анисим болон за Чек тоглогч Васлав Проспол нарын хамтар 1-3-т тоглохоор болж байгаа юм аа. Хоёр багийн хувьд яг одоохондоо бол хайл айл ашигтай мэт одоо 8-аа бол харагдаж байгаа ч гэсэн за хэн илүү хойцсныг цаг хугацаа бидэнд харуулах үзье. We'll be right back.
Calgary Flames багийн хамгийн гол лидер тоглогчид болох Jerome Iginla болон хамгаалагч Jay Bowmister нар за энэ үдрэл дуусаад хоёулаа чөлөөт агент болох байсан учраас за плей-оффт орох найдвар тун багтай за энэ хүү багийг орхих магадлалч гэсэн тэр юм хэмжээгээр нэмэгдээд байсан. Тийм учраас багийн удирдлага за удирдал дундуур солилцоо 8 оны цонхоор энэ хоёр тоглогчоо за үнгүй алдхаас сэргийлж за багч гэсэн бас багт хэрэгтэй тоглогчдоор солилцох тийм тактикийг баримтласан байгаа. За Jerome Iginlaг явуулсны дараа тэд за бүх хотын тоглолтод 2 удаа шалгарч оролцож байсан. За Канадын дэлхийн авраг бол Олимпийн авраг багийн гишүүн хамгаалагч Jay Bowmister-ыг багаас явууллаа. 2002 оны драфтын номер 3-аар Florida Panthers баг сонгогдсон хэдий ч өдий хүртэл нэг ч удаа плей-оффын шатанд тоглож үзээгүй. Тэгсэн мөртлөө 558 тоглолт дараалан нэг ч тоглолт өнжөөгүй төмөрхөн гэдэг очийг аваад байгаа Jay Bowmister-ийн хувьд энэ удаа St. Louis Blues багт хараалагдж байна. St. Louis Blues багт очисноор түүний хувьд бас анх удаа карьерта плей-оффын тоглолтод бол оролцох боломжтой болж байгаа гэсэн үг юм. За түүний оронд St. Louis Blues за өөрийнхөө бас 2013 оны драфтын 1-р раундын оо сонголт хийх эрхийг өгснөөс гадна Швейцарт бас тоглож байгаа. За ирээдүйд бас NHL-д хаалгач оо NHL-ийн талбайд бас тоглох хамгийн өндөр боломжтой гэгдэж байгаа. Хаалгач Reto Berra гэлгээсэн нь за Calgary Flames-ийн хувьд бас ирээдүйд хэрэгтэй тийм найман болсон гэж хэлэхэд буруудахгүй юм. За энэ үдрэлд маш сайн тоглолтыг үзүүлж за одоогоор дорндын хүснийг тэргүүлж байгаа Pittsburgh Penguins за энэ 8-ны цонхоор завсан бас нэгэн сонирхолтой 8 бол Финлянд товтлогч Jussi Jokinen юм. За түүний хувьд за 2005-аас 2006 оны үдрэлд за Dallas Stars багийн бүрэлдэхүнд драфтлагдж ирж байсан. Jokinen-ийн хувьд бол хоккейчныхаа карьера за мөгдөхийн Карпат багаас эхлүүлж байсан юм а. За Jokinen-ийн хувьд Dallas Stars багийн төлөө за 3 үдрэлд зүтгэсний дараагаар за 2008 оны үдрэлд Tampa Bay Lightning багийн мэдлэл шилжсэн. За үүний дараагаар тэрээр 2009 онд Carolina Hurricanes багтаа 2 жилийн гэрээг за 3.4 сая Америк доллараар байгуулж байсан. За ингэснээр тэрээр за 5 удирлыг Carolina Hurricanes багтаа үзсний дараагаар утсан шуунууд юм бүрэлдэхүнд ирсэн. За утсан шуунууд түүнийг драфтын 6 болон 7-р раунд ирэхээр сольж өөрийн игнэнд нэгтгсэн гэж хэлж болно. За Jerome Iginla, Marion Gaborik За Jaromir Jagr гэсэн энэхүү томоохон 3 шилжилтийн сүрд дарагдсан бас нэгэн солилцоо 8 NHL болоод өнгөрсөн. Энэ бол Steve Mason нэмиг хаалгач. За 2007 оны Ontario-гийн Hockey League-ийн шилдэг хаалгачын шагналыг хүртэж байсан. 2007 оны залуучуудын дэлхийн аварга шалгуур тэмцээний хамгийн үн цэнтэй тоглогч шилдэг хаалгачын шагналыг хүртэж байсан Steve Mason Columbus Blue Jackets багийн бүрэлдэхүнд 2008 онд драфтлагдсан ирж байсан. За тэрээр драфтаар бас ирсэн жилдээ буюу руки жилдээ Columbus Blue Jackets-ийн хамтар үнэхээр гайхалтай амжилтыг үзүүлж за улирлын шилдэг шин тоглогчийн шагналыг хүртэж байсан. Канадын бас ирээдүйн шилдэг хаалгачтай нэгт зүйсээр тооцогдож байсан. Steve Mason-ийн хувьд бол сүүлийн үеэрд тимч таатай амжилтыг үзүүлж чадсангүй. За энэ нь ч бас Philadelphia Flyers багаас Орсын залуу алгач Сергей Бобровский тус багт ирсэнтэй холбоотой. За энэ жилээс болвол Columbus Blue Jackets багийн тухайд яг гарааны хаалгачаараа Орс алгач Сергей Бобровскийг сонгосноор Steve Mason-ийн энэ багтах орон зай нэлээд хөнгөгдөж эхэлсэн. За энхүү бас солилцоо 8-ны цонхоор Steve Mason Philadelphia Flyers баг руу явлаа. За түүнийг Philadelphia Flyers-ийн нөөц алгач Michael Layton олон 2015 оны драфтын ирэхээр Columbus Blue Jackets баг явуулла. За Steve Mason-ийн тухайд улирлын үлдсэн хугацаанд Philadelphia-гийн шилдэг хаалгач Илья Брезгаловта гарааны хаалгачийн төлөө өрсөлдөх юм хүндхэн даалгавраас түүний өмнө өлдөж байна. За харин Columbus Blue Jackets багийн тухайд за шилдэг хоёр хаалгачийнхаа нэгийг явуулсан гэснээр бол Сергей Бобровскид өргөжлүүлэн итгэл хүлээл гэж гарааны хаалгачаар тоглуулах нь үндсэндээ тодорхойллоо. За Steve Mason-ийн солилцоогоор Columbus Blue Jackets багт ирсэн Michael Layton-ийн тухайд өмнө нь Philadelphia-д байхдаа Сергей Бобровскийгийн нөөц хаалгачаар тоглож байсан ийм хаалгач. За энэ дашрамд бас Орс хаалгач Сергей Бобровскийн талаар мэдээлэл өрөхөд лигт 3 дахь улирлаа. За Columbus Blue Jackets-ийн бүрэлдэхүнд анхны улирлаа өнгөрөөж байгаа. За энэ улирлууд төрэр маш сайн тоглолтыг үзүүлж за зарим мэрэгчлэнүүдийн зүгээс олоолаа. Sidney Crosby, Ryan Getzlaf, Patrick Kane гэдэг юм уу? Jonathan Taves нарын хамтар энэ улирлын
удирдлын хамгийн үнцэнтэй тоглогч буюу Hart Trophy-ийн төлөө өрсөлдөх боломжтой тоглогчдын тоонд хүртэл нэр нь твшээд амжсан гэхээр за энэ хүү Columbus Blue Jackets багийн ирээдүй Орос халуун Сергей Бобровскийтэй маш их хамааралтай болж байна гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Ottawa Senators багийн хувьд энэ үйлрэлт ердөө 93 гоолыг оруулсан. За энэ нь бол плей-оффын байранд бичигдэж байгаа 16 багаас бол зөвхөн New York Rangers-ийн урд бичигдэх ийм үзүүлэлт байсан юм. Тийм учраас удирдлагын дундуур солилцоо 8-ыг сонхоор багийн удирдлагын зүгээс довтлогоон түвшин нэмэх за эхний 2 тавтад тоглох чадвартай шилдэг довтлогчийг багтаа эсвэлхийг оролдож байсан. За үүнийхээ үр дүнд ч тэд Tampa Bay Lightning-с багийн rookie довтлогч Corey Connor-ыг багтаа эсвэл чадлаа. За хэдийгээр драфтаар бол байр эзэлж чадаагүй ч гэсэн Connor-ын хувьд энэ үйлрэлт 9 гол 15 онцгой амжилттай хийсэн гэсэн үзүүлэлтээрээ rookie тоглогчийн нэг салтын 2 дугаар байр бичигдэж байсан. Connor 4 жилийн турш AHL буюу American Hockey League тоглож туршлагатай тун туршлагатай одоо болж түүнийгээ ч гэсэн энэ үйлрэлт бол харуулж байгаа. За түүний хувьд энэ үйлрэлт ирснээр Ottawa-гийн ямар ч тоглогчдоос одоо илүү өндөр оноотой шамгийн 1-р байрт бичигдэхээр ийм довтлогч нь болж ирж байгаа учраас Ottawa дотогдож байсан тэрхүү одоо довтлооны тэр цөмийг бол бүрдүүлж чадна гэдэг нь эргэлзэхгүй байна. За түүний оронд Ottawa Senators багийнхан за өөрийн багт бол хамгийн их байсан одоо хаалгачтаас нэгийг нь өгсөн байгаа. За Ottawa Senators багт бол гуравч шилдэг одоо хаалгач байсан. Ямар ч одоо өөр NHL-ийн багт оцсон одоо 1-р хаалгач нь болж чадах. За Craig Anderson, Robin Lehner болон Ben Bishop гэсэн гурван довтлогч байсан. Тэгвэл тэднээс хамгийн залуухан нь мөн хамгийн ирээдүйтэй нэгдэж байсан Ben Bishop-ыг тэд Tampa Bay Lightning-с багт өглөө. Тэгвэл Tampa Bay Lightning-с багийн үед Ben Bishop-ыг авснаар за хамгийн их гол алдаж байсан энэхүү дутагдлаа одоо засах боломжтой болж байна. За 1986 он төрсөн яг одоо эд үедээ явж байгаа Америкийн залуу хаалгач Ben Bishop-ийн хувьд ингэснээр за энэ үйлрэлт бас сэлгээний сандал нилээн сууж за баггүй бас бухимдлаа илэрхийлж байсан бол энэхүү Tampa Bay Lightning-с багт оцсноор 1-р хаалгач болж зулмаар өөрийгөө одоо лигийн шилдэг хаалгачдын нэг болтлоо бол өсгөн нэмэгдүүлэх тийм боломж нь бол бүрдэж байна. Тэгэхээр энэ хуба 8-аа бол Ottawa Senators дутагдж байсан довтлогоо довтлогчдын довтлогоог бас нөхөж чадсан. За Tampa Bay дутагдж байсан хамгаалагч хаалгачийн асуудлыг шийдвэрлэж чадсан хоёр багт аль алинд нь ашигтай солилцоо болж чадлаа. За утсан шоунуудын энэ үйлрэл хийсэн өөр нэгэн сонирхолтой 8-аа бол Brandon Morrow юм. За Канад зүүн зүгүүрийн довтлогчийг утсан шоунууд за энэ үйлрэлийн драфтын 3 дугаар раунд ирэхээр солилцсон. За Brandon Morrow-ийн хувьд Шикшогийн хамтар за маш олон амжилтыг үзүүлсэн. За 2004 оны дэлхийн аварга шалгуулах тэмцээнд Канадын Шикшогийн хамтар Brandon Morrow аваргын алтан медалийг хүртсэн. За түүнчлэн 2010 онд за нутагтаа зохион байгуулагдсан за Олимпийн наадамд Brandon Morrow за Шикшогийнхаа төлөө 2 голыг оруулж за тухайн дэлхийн аварга Олимпийн наадамд Канадын Шикшог мөн л аваргын цамыг өргөсөн. За Brandon Morrow-ийн хувьд үндэсний хоккей лиг за 1999-с 2000 оны үеэрд за хүл тавьсан. За Dallas Stars багийн бүрэлдэхүүнд багтсан тэрээр за эхний үеэрдээ 14 гол, 19 голын дамжуултыг өгч за нийт 33 оноотойгоор дуусгаж байлаа. За Brandon Morrow-ийн хамгийн оргил амжилт бол за 2007-оос 2008 оны үеэрд байсан гэж хэлж болно. За тухайн үеэрд Brandon Morrow 32 гол 42 голын дамжуултыг өгч байсан юм. За утсан шуунуудын бүрэлдэхүүн тэрээр за 3 дугаар сарын 24-ний өдөр нэгдсэн гэж хэлж болно. За Brandon Morrow утсан шуунуудын бүрэлдэхүүнд ирсэн даруйдаа за 6 тоглолтод оролцож за одоогоор 1 голын дамжуултыг өгөөд байна. За түүний голын дамжуулт өгсөн тоглолт бол за Buffalo Sabres-тэй хийсэн тоглолт байсан. За тухайн тоглолтод утсан шуунууд 4-1 хайцагаар дийлсэн. За түүнчлэн 15 дараасан ялтын цуврал нь тухайн тоглолтод зогссон юм а. За Ирвэхийн стилийн хаалтараа алдартай. За лигийн бас нэгэн шилдэг хаалгачтай нэг Роберто Лонго энэ нөхөө солилцоо 8-ны цонхын гол дөрүүдийн нэг байх боломжтой байсан. Роберто Лонго багаа солих хүсэлтэй энэ үед хид хид удаа илэрхийлээд амжсан байсан учраас түүнийг өөртөө нэгдэхийн хүссэн багууд маш их байсан. Гэхдээ энэ 8-аа бас энэ жилийн тухайд явагдсангүй. За үүний гол шалтгаан нь бол Роберто Лонгогийн хит өндөр үнэтэй, хит өндөр цалин авах энэ гэрээтэй холбоотой байгаа. За 2006 оноос эхлэн Vancouver Canucks багийн бүрэлдэхүүн хүчин зүтгэж байгаа Канада хаалгач Роберто Лонго 12 жилийн хугацаатад 64 сая долларын гэрээг байгуулж лигийн бас түүхэнд дээгүр маш их өндөр өртөгтэй гэрээнүүдийн тоонд
тооцогдох гэрээг үзэглэж байсан. За тэгвэл тэрээр энэхүү гэрээнийхнээс 3 жил ард хоцорсны дараагаар бага солих хүсэлтэд энэ жилийн тухайд бас хэд хэдэн удаа илэрхийлээд амжсан. За түүний гэрээ энэхүү бас 64 сая долларын 12 жилийн гэрээ дуусгаад 9 жил дутуугаа. За Vancouver Canucks багийг орхих хүсэлтэд илэрхийлэх болсон шалтгаанаа Роберто Луонго болвол энэ багт бас Стэнли цом хүртгийн төлөө бас Boston Bruins-тэй бас финал шалгарч байсан ч гэсэн за ирээдүйд бас Стэнли цом хүртэх өндөр амжилтанд хүрэх магадлал бага боломж хомс байгаа гэж үзэж байгаатайгаа холбон тайлбарласан. За тэрээр ирээдүйнхээ төлөө Стэнли цом хүртгийн төлөө би тэрээр бага солихыг хүсэж байна. Тэгээд яг шинэ багт очоод яг одоо Vancouver-т авж байгаа цалингаас бага цалин авах энэ хүү бас нөхцөл байсан ч би зөвшөөрөхөд бэлэн байна хэмээн мэдэгдээд байсан ч за Роберто Луонгогийн энэ хүү бас олон сая долларын гэрээг худалдаа авах баг NHL-д энэ удаад болох гарцсангүй. За Florida Panthers өмнө нь бас Роберто Луонгогийн нэг үлрэл өнгөрөөж байсан. Florida Panthers түүнийг бас нилээд идэвхтэй сонирхсон ч эцсийн дүндээ энэ 8-аа явагдсангүй. За өнгөрсөн Бэм Гаригаар солилцоо 8-ааны цонх хаагдсан. Өдөрч та бүхний нэм гаргийн амралтанд зориулан спортын ертөнцид болж өнгөрч байгаа онцлог үйл явдлуудын талаар мэдээллийг илүү дэлгэрэнгүй хүргэхийг зорддог Inside the Sport нэвтрүүлгийн ээлж дугаарыг та бүхэнд хүргэлээ. За өнөөдрийн нэвтрүүлэгт анхаарлаа хандуулан хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. 7 өдрийн дараа нэвтрүүлгийн шин дугаараар эргэж уулзлаа. Баяртай.